Сайн байна уу? Жанжи юм байна. 1921 онд эцсийн өдрүүдийн Христ төгс хүчит бурхан гарч ирж ажиллаж, үннийг илэрхийлж эхэлснээс хойш 30 жил өнгөрчээ. Төгс хүчит бурханы үг нь мах бодоор илэрсэн хэмээх сая сая үг бүгд интернет тавигдаж, их гэрл адил зүүнээс баруун зүгт гэрэлтэж, дэлхийн тахныг донсолгож байна. Бүх урсгалын үннийг хайрладаг олон хүн төгс хүчит бурхны бүх үг үнэн бөгөөд ариун сүнс чуулгануудад үг хэлж байгааг харсан. Тэд бурхны дуу хоолойг сонсоод төгс хүчит бурхныг дуртайяа хүлээн авч, бурхны сэнтийн өмнө өргөгдөж, хурганы хормын зоогт оролцож, бурхны одоогийн үгийг өдөр бүр эдэж уун амийн усны хангалтыг эдэлж байна. Тэдний зүрх сэтгэл улам бүр гэгээрч, олон үннийг мэдэж авсан. Бурхан өөрийн биеэр тэднийг удирдаж хариулдаг. Бурхны шүүлтээр завхарсан зан чанар нь цэвэрлэгдэж, өөрчлөгдөж байгаа. Тэдэнд сайхан гэрчлэл бий. Гамшигаас өмнө Бурхан тэднийг ялагчд болгож, тэд анхны үр жимс болж, Бурхны саашаал ёроолыг хүртсэн юм. Өнөөдөр төгс хүчит бурхны чуулган дэлхий даяар борооны дараах мөөг мэд олширч, бурхны сонгосон хүмүүс бурхны хаанчлалын сайн мэдээг түгээж, төгс хүчит бурхны нэрийг гэрчилж байна. Бүх улс орон, бүх урсгалын олон хүн бурхны эдсийн өдрүүдийн ажлыг хүлээн авснаар энэхүү хаанчлалын сайн мэдээ зогсоохын аргагүй хүч төрн тэлж, Библийн зөвнөлийг бүрэн биелүүлж байна. Эцсийн өдрүүдэд Яховагийн өргөөний уул нь уулсын оройд байгуулагдан толгодын дээр өргөгдөнө. Бүх үндэстэн үүн рүү цутхна. Аянга зүүнээс захилж баруун зүгтч гэсэн гялбадаг шиг хүний хүүгийн эрэлтэнч мөн тийм байх болно. Гэвч олон этгээгч төгс хүчит бурхны үгийг уншиж үнэмшээд үнэн гэдгийг хүлээн зөвшөөрдөгч, төгс хүчит бурхан ердийн хүн шиг харагддаг, бас үүл хөлөглөн ирж буй эзэн Есүс биш болохоор нь хүлээн авч зүрхэлдэггүй. Зарим нь Библийн үгтэй яг таг зуурлаад эзэн Есүс өчигдөр өнөөдөрч хэвээрээ бөгөөд мөнхөд хэвээрээ гэсэн ишлэлийг эзэн Есүсийн нэр хизээч өөрчлөгдөхгүй гэсэн утгатай гэж үздэг. Тэд Библиэд төгс хүчит бурхан гэхнэр байхгүй, бас түүнийг Есүс гэдгүү гэцгээгээд төгс хүчит бурханыг хүлээн авахгүй. Тэд төгс хүчит бурханыг хүлээн авч Библийг биш, төгс хүчит бурханы үгийг л уншиж Есүсийн нэрээр залбирхаа болвол эзэн Есүсээс элт буруу чуга хэрэг болно. Өнгөрсөн хугацаанд эзэнд итгэж олон нэгүслийн эдэлсний дараа эзнээс сурууж болохгүй гэдэг. Тэд ингэж шалтаглаад төгс хүчит бурханд итгэгчдийг эзэн Есүст тэрслэгчд, урвагчд гэж ялалдаг. Энэ нь олон хүнд үнэн замыг ирч хайхад нь саад болж, төгс хүчит бурхны үг бол үнэн, бурхны дуу хоолой гэдгийг тэд хүлээн зөвшөөрч магадгүй ч түүний хүлээн авч зүрхлэхгүй л байдаг. Эцэст нь тэд амьдралдаа гам шиг тунж байгаа нь үнэхээр гунигтай, мунхаг, мэдлэггүй хэрэг. Энэ Библийн өөр нэг зүйлийг биелүүлдэг. Мунхгууд ухаан дутснаас болж үхдэг. Миний ард түмэн мэдлэг дутагдснаас болж устгагдсан. Тэгэхээр төгс хүчит бурхны хүлээн авах нь эзэн Есүсээс сурууж байгаа хэрэг мөн үү биш үү? Энэ талаар жаахан нөхөрлөцгөөе. Олон хүн төгс хүчит бурхны хүлээн авах нь эзнээс сурвсан хэрэг гэж боддог. Энэ асуудалд хандах зөв арга зам юу вэ? Зөвхөн нэр нь өөр гэдэгт үндэслэж болохгүй. Харин тэд нэг сүнс мөн эсэх, нэг л бурхан ажиллаж байгаа эсэхийг ойлгох ёстой. Хуулийн эрен үед Яхова бурхан ажиллаж байсан. Нэгвслийн эрен үед эзэн Есүс байсан. Бурханы нэр өөрчлөгдөж, бурхан Яхова биш, Есүс гэж нэрлэгдэх болсныг бид харж болно. Гэхдээ эзэн Есүс Яховагаас өөр бурхан байсан гэж үү?
Эзэн Есүст итгэх нь Яхова Бурханаас урвсан хэрэг гэж юу? Огтхон ч үгүй. Гэвч Юудын шашныхан Эзэн Есүсийг хүлээн авахаас татгалзаж, ингэх нь Яховагаас урвж байгаа хэрэг гэд бүр Эзэн Есүсийг цовдолоход тусалсан. Яагаад тэр вэ? Яагаад гэвэл тэд Эзэн Есүс бол мах удаар гарч ирж ажиллаж байгаа Яхова Бурханы сүнс гэдгийг ухаарахгүй. Нэр нь өөр ч Эзэн Есүс, Яхова хоёр нэг сүнс, нэг бурхан байсан юм. Филиппийн Эзэн Есүс хэлсэн гайхалтай түүх Библиэд тэмдэглэгдсэн байдаг. Эзэн минь бидэнд эцгээ харуулаач, энэ л бидэнд хангалттай. Есүс хариуд нь би та нартай хамт ийм удаан байсан атал чи намайг танихгүй гэж юу Филиппэ? Намайг харсан хүн эцгийг харсан. Гэтэл бидэнд эцгийг харуулаач гэж чи яаж хэлнэ вэ? Би эцгийн дотор, эцэг миний дотор байгаа гэдэгт чи итгэдэггүй гэж юу? Та нарт хэлж байгаа үгээ би өөрийн санаагаар хэлээгүй. Харин миний дотор оршдог эцэг ажиллаа хийж байгаа юм. Эзэн Есүсийн үг маш тодорхой байж. Яхова тэр хоёр нэг бурхан. Түүний сүнс Яховагийн сүнс байсан юм. Эзэн Есүс бол цор ганц жинхэнэ бурхан. Яхова бурхны илрэлт байв. Тиймээс Эзэн Есүст итгэх нь Яхова бурхнаас урвж байгаа биш, харин Яховад захирагдаж байгаа хэрэг. Энэ бурхны хүсэлтэд нийцсэн. Чи сүнс, сүнсний ажлыг ойлгохгүйгээр нэг л нэртэй Библийн яг таг үгтэй зуурлдвал төрөлдөж бурхны эсэргүүцэх магадлалтай. Тэгвэл чи бурхнаас уруу хандлагтай байна. Үр дагавар нь санаанд багтамгүй. Эзний гарч ирж ажиллах үед Юудын шашны хүмүүс эзний голсон. Энэ Яхова бурхнаас урвсан хэрэг биш үү? Тэдний үйлдлийн мөн чанар нь ур болт. Тийм ч учраас Израильчүүдийг бурхан хараасан. Мөн Эзэн Есүсийг гарч ирж ажиллахаас бүрөөмнө түүний тухай Библийн зөгнөл байсан. Харагтун. Онгон бүсгүй хүүхэд олж хүү төрүүлнэ. Тэгээд тэд түүнийг Эммануэль гэж нэрлэнэ. Гэхдээ эрэх үед нь түүнийг Эммануэль биш, Есүс гэж нэрлсэн. Юудын шашны фарисеучуд үгчилсэн судрыг хатуу чанд мөрдөж, бурхны шинээр тарахгүй байсан тул эзнийг үгүйсгэж яллахаар чадах бүхний хийж, Эзэн Есүсийн сургаал хичнээн их эрх мэдэлтэй хүч чадалтай байсан ч сургаалын хүлээн авахаас татгалзаж, эцэст нь Эзэн Есүсийг загламай цовдолж жигшүүрт нүгэл үйлдээд бурхнаар хараалгаж шийтгүүлсэн. Энэ үнэхээр бодовштай сургамж. Тэгэхээр эзнийг угтах тухайд бид үгчилсэн судар болон зөвхөн Есүсийн нэрийг хатуу чанд дагах ёстой юу? Ингэвэл эцэст нь бурхныг эсэргүүцэж яллахад дэндүү амархан болно. Олон итгэгчид энэ талаар мэдлэг байхгүй учраас Библиэд их яг таг үг Есүсийн нэртэл зуурлдаж үнэн замыг судлах үедээ Төгс хүчит бурхан гэдэг нэр Библийн үндслэлтэй юу? Төгс хүчит бурхны нэр Библиэд байхгүй юм бол би түүнийг хүлээн авч чадахгүй гэсэр байдаг. Хэрвээ төгс хүчит бурхны нэр Библиэд байхгүй бол түүнийг хүлээн авахгүй гэвэл Эзэн Есүсийн нэр хуучин грэнд байхгүй байхад Эзэн Есүст яагаад итгэдэг юм бэ? Энэ зөрчилдөөнтэй биш үү? Олон хүн Библийг үнэхээр ойлгодоггүй, харин ч өгчлсэн судартай сохроор зуурлддаг нь илт байна. Тэдэд залбирч бурхны үгээс үннийг эсвэл ариун сүнснээс бадлага ирч хайдгүй. Энэ эцэстээ тэднийг сүрүүлнэ. Үнэндээ төгс хүчит бурхан нэртэй бурхан эцсийн өдрүүдэд гарч ирж ажиллах тухай Библийн зөгнлүүд бий. Үндэстнүүд чиний зөвд байдлыг харж бүх хаад чиний алдрыг харна. Тэгээд Яховагийн амар нэрлэх шин нэрээр чамайг нэрлэнэ. Ялагчийг би өөрийн бурхны сүмдээ багна болгоно. Тэр цаашид тэндээс гарахгүй. Би түүн дээр өөрийн бурхны нэрийг Тэнгэрээс миний бурхнаас ирсэн миний бурхны хотын нэр болох шин Ерүсалимийг бичнэ. Би түүн дээр өөрийн шин нэрийг бичнэ.
Би бол байгаа, байсан, мөн хожим ирэх төгс хүчит альфа ба омега эхлэл ба төгс хүл. Байгаа, байсан, байсаар байх төгс хүчит эзэн бурхан минь бид танд талархал өргөе. Учир нь та өөрийн агуу их хүчээ авч хаанчилсан билээ. Уран цугласан олон хүний дуу хоолой, их усны шүүгэн, хүчит аянгийн нүргээ мэт дуу гарахыг би сонслоо. Халелуя! Бүхнийг чадагч эзэн бурхан хаанчилсан гэв. Мөн Илчлэл 4:8-16-7 зэргийг шалгаж болно. Сутрын эдгээр хэсэгт бурхан эцсийн өдрүүдэд төгс хүчит буюу төгс хүчит бурхан химээх шин нэртэй болно гэж зөвгөнсөн. Бурхан төгс хүчит бурхан нэрээр эцсийн өдрүүдэд гарч ирж ажилдаг. Бурхан үнийг аль эрт төлөвлөснийг бид харж болно. Төгс хүчит бурханы хүлээн авдаг бүх хүн эзний дуу хоолойг сонсож төгс хүчит бурхан бол эргэн ирсэн эзэн Есүс гэдгийг таньсан. Тэд эзнийг угтан авч эзний сэнтийн өмнө өргөгдсөн хургын хормын зоогт оролцож байгаа. Тэд бол жинхэнэ эдгэгчэд зөв эдгэлтэй хүмүүс. Эзнийг угтаж олж авсан. Эзнийг угтаж чаддгүй хүмүүсийн эдгэл нь алдарч үгүй болоод эзнийг алдах болно. Есүсийн нэрийг сахидаг хүмүүс эзнийг эрэх үед дуу хоолойг нь таньдаггүй. Төгс хүчит бурхныг эзэн Есүсийн сүнс илэрч ажиллаж байгаа гэж таньдаггүй. Эзэн Есүс эргэн ирсний хүлээн авалгүйгээр эзнийг танихгүйгээр эзэнд итгэдэг. Энэ бол эзнийг эсрэг үзэж байгаа хэрэг. Тэд л эзэн Есүсээс үнэхээр ургаж байгаа юм. Эзнээс сурах гэж юу вэ? Энэ бол эзнийг танилгүйгээр эзэнд итгэх юм. Одоо бүгд тодорхой болж байгаа үз. Тэгвэл бурхны нэр яагаад өөрчлөгдөд байдаг вэ? Бурхан яагаад эрен үе бүрд шин нэр авдаг вэ? Үүн дотор үнний нууц бий. Энэ талаар тодруулахын тулд төгс хүчит бурхны үгийг харцгаая. Төгс хүчит бурхан ингэж хэлсэн байдаг. Бурхан газар дээр ирэх бүртээ өөрийн нэрийг, хүйсийг, дүр төрхийг, мөн өөрийн ажлыг өөрчилдөг. Тэр ажлаа давтдаггүй. Тэр бол үргэлж шин агаад хизээч хуучин байдаггүй бурхан билээ. Өмнө нь ирэх үедээ тэр Есүс гэж нэрлэгддэг байв. Энэ удаа дахин ирэх үедээ тэр Есүс гэж нэрлэгдсээр байж болох уу? Өмнө нь ирэх үедээ тэр эрэгтэй байсан. Энэ удаа тэр эрэгтэй байж болох уу? Нэгүслийн 90 үед ирэхэд түүний ажил нь загалмайд цовдлогдох явдал байсан. Дахин ирэх үедээ тэр мөн л хүн төрлөختнийг нүглээс золин аварч болох уу? Тэр дахин загалмайд цовдлогдож болох уу? Тэр нь өөрийн ажлыг давтаж байгаа хэрэг болохгүй гэж үү? Бурхан үргэлж шин хизээч хуучин байдаггүйг чи мэдэхгүй гэж үү? Бурхан үүрд хувиршгүй гэж хэлдэг хүмүүс байдаг. Тэр зөв. Гэхдээ энэ нь Бурханы зан чанар болон мөн чанарын хувиршгүй байдлыг хэлдэг. Түүний нэр болон ажилдах өөрчлөлт нь түүний мөн чанар өөрчлөгдсөн гэдгийг баталдаггүй. Өөрөөр хэлбэл, Бурхан үргэлж Бурхан байх бөгөөд энэ нь хизээж өөрчлөгдөхгүй. Хэрвээ чи Бурханы ажил өөрчлөгдөшгүй гэж хэлбэл 6000 жилийн удирдлагын төлөвлөгөөгөө тэр дуусгаж чадах байсан уу? Бурхан үүрд өөрчлөгдөшгүй гэдгийг л чи мэддэг. Гэхдээ Бурхан үргэлж шин хизээж хуучин биш гэдгийг чи мэдхүү. Хэрвээ Бурхны ажил өөрчлөгдөшгүй юм бол тэр хүн төрлөختнийг өнөө хүртэл удирдах чадах байсан гэж үү? Хэрвээ Бурхан хувиршгүй юм бол тэр яагаад 2-90 үеийн ажлыг аль хэдийн хийчихсэн юм бэ? Иймээс Бурхан үргэлж шин агаад хизээч хуучин биш химээх үг нь түүний ажлыг хилдэг бөгөөд Бурхан хувиршгүй химээх үг нь Бурханд төрөлхөөсөө юу байгаа? Тэр юу болохыг хилдэг. Ямартай ч чи 6000 жилийн ажлыг ганц зүйлд хамааруулж болохгүй. Эсвэл үүнийг үхмэл үгээр дүрсэлж болохгүй. Энэ нь хүний тэнэглэл юм. Бурхан хүний төсөөлдөг шиг эмгийн биш бөгөөд
түүний ажил аль нэг эрин үед садаж болохгүй. Жишээ нь Йохова гэдэг нэр үрд бурхны нэрийг орлож болохгүй. Бурхан өөрийн ажлыг Есүсийн нэрээр ч бас хийж чадна. Энэ бол бурхны ажил үргэлж урагшилж байдгийн тэмдэг билээ. Бурхан бол үргэлж бурхан бөгөөд хизээч сатан болохгүй. Сатан бол үргэлж сатан ба хизээч бурхан болохгүй. Бурхны мэрэгэн ухаан, бурхны гайхалтай байдал, бурхны зөвхт байдал, бурхны сүр жавхлан хизээж өөрчлөгдөхгүй. Түүний мөн чанар, түүнд юу байгаа болон тэр юу болох нь хизээж өөрчлөгдөхгүй. Түүний ажлын тухайд бол харин энэ нь үргэлж урагшлах зүгт ахиж, үргэлж улам гүнзгийрч байдаг. Учир нь тэр бол үргэлж шин, хизээж хуучин биш билээ. Эрен үе болгонд бурхан шин нэр авдаг. Эрен үе бүрд тэр шин ажил хийдэг. Эрен үе бүрд тэрээр бүтээлүүдтэй өөрийн шин хүсэл, шин зан чанарыг харуулдаг. Хэрвээ шин эрен үед хүмүүс бурхны шин зан чанарын илэрхийллийг харж чадахгүй бол түүнийг загалмайд үрд цовдлохгүй гэж юу? Ингэснээр тэд бурхныг тодорхойлохгүй гэж юу? Йохова бол Израиль дахь ажлынхаа үед миний авсан нэр бөгөөд хүнийг өрөвдөж, хүнийг харааж, хүний амьдралыг замчилж чаддаг Израильчүүдийн бурхан гэсэн утгатай юм. Энэ нь агуу хүч чадлыг эзэмжсэн мэрэгэн ухаанаар дүүрэн бурхан гэсэн утгатай. Есүс бол Эммануэль бөгөөд хайраар дүүрэн, инэрлэр дүүрэн, хүнийг золин авардаг нүглийн тахил гэсэн утгатай юм. Тэр нэгүслийн эрен үеийн ажлыг хийсэн. Нэгүслийн эрен үеийг төлөөлдөг ба удирдлагын төлөвлөгөөний нэг хэсгийг л төлөөлж чадна. Нэгүслийн эрен үеийн хүмүүст дахин төрж аврагдах боломж олгохын тулд Есүс гэх нэр бий болсон бөгөөд энэ нь бүхий л хүн төрлөختний золин авралын төлөөх онцгой нэр юм. Иймээс Есүс химээх нэр золин авралын ажлыг төлөөлж нэгүслийн эрен үеийг илэрхийлдэг. Йохова химээх нэр нь хуулийн дагуу амьдарч байсан Израилийн ард түмний төлөөх онцгой нэр юм. Эрен үе ажлын үе шат болгондох миний нэр ул үндэсгүй биш. Харин бэлэгдлийн аж холбогдлыг агуулдаг. Нэр болгон нэг эрен үеийг төлөөлдөг. Йохова нь хуулийн эрен үеийг төлөөлдөг бөгөөд Израилийн ард түмний шүтэн мөрөгдөг бурхнаа дууддаг хүнд тагсан нэр юм. Есүс нь нэгүслийн эрен үеийг төлөөлдөг ба нэгүслийн эрен үед золин аврагдсан бүх хүний бурхны нэр билээ. Хэрв хүн эцсийн өдрүүдэд бас л аврагч Есүсийг ирээсэй гэж хүсэн хүлээж түүнийг мөн л Иудейд байсан төрхөөрөө ирнэ гэж бодвол бүхэл бүтэн 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөө золин авралын эрен үед зогсож цаашид ахин дэвших боломжгүй болох байлаа. Түүнчлэн эцсийн өдрүүд хизээч ирэхгүй. Эрен үе хизээч төгсөхгүй байх байв. Аврагч Есүс зөвхөн хүн төрлөختний золин аврал болон авралын төлөө байдаг учраас тэр юм. Нэгүслийн эрен үедх бүх нүгэлтний төлөө би Есүс химээх нэрийг авсан бөгөөд бүхий л хүн төрлөختнийг төгсгөлд аваачих нэр минь энэ биш. Йохова, Есүс, Мессиан бүгд миний сүнсийг төлөөлдөг боловч эдгээр нэр
миний удирдлагын төлөвлөгөөний өөр өөр эрин үеийг л илэрхийлдэг болохоос намайг бүрэн дүүрэн төлөөлдөггүй. Газар дэлхий дээрх хүмүүсийн намайг дуудтаг нэрсэн миний бүх зан чанарыг болон би юу болохыг тодорхойлж чадахгүй. Тэдгээр нь зүгээр л өөр өөр эрин үед намайг дуудтаг өөр өөр нэр юм. Иймээс сүүлийн эрин үе буюу эцсийн өдрүүдийн эрин үе ирэхэд миний нэр дахин өөрчлөгдөн намайг Мессия гэхэн байтугай Йохова, Есүс ч гэж нэрлэхгүй. Харин хүчрэхэг, төгс хүчит бурхан өөрөө гэж нэрлэх ба. Энэ нэрийн дор би бүхий л эрин үеийг төгсгөх болно. Намайг нэг үе Йохова гэдэг байсан. Түүнчлэн Мессия гэж дууддаг байсан ба. Хүмүүс хайрлаж хүндэлсэндээ аврагч Есүс гэж нэг үе нэрлсэн. Гэвч өнөөдөр би өнгөрсөн үед хүмүүсийн мэддэг байсан Йохова юм уу? Есүс биш. Харин эцсийн өдрүүдэд эргэж ирсэн Бурхан. Энэ эрин үеийн төгсвлийг авчрах Бурхан билээ. Би бол газрын мухраас үндийн босож өөрийн бүх зан чанараар бэлхдэг эрх мэдэл, нэр төр, алдар суугаар дүүрэн Бурхан өөрөө билээ. Хүмүүс надтай хизээж харьцаж байгаагүй. Намайг хизээж мэдж байгаагүй бөгөөд миний зан чанарыг хизээд мэдэхгүй байсаар ирсэн. Дэлхийг бүтээснээс эхлээд өнөөдрийг хүртэл нэгч хүн намайг хараагүй. Энэ бол эцсийн өдрүүдэд хүнд харагддаг атлаа хүмүүсийн дунд нуугдж байдаг Бурхан билээ. Тэрээр хүмүүсийн дунд үнэн бодитоор амьдран суудаг ба төөнөх нар, дүрлзэх гал адил хүч чадлаар дүүрч эрх мэдлээр бэлхэн байдаг. Миний үгээр шүүгдэхгүй ганцч хүн нэгч зүйл байхгүй. Дүрлзэх галаар ариусгагдахгүй ганцч хүн нэгч зүйл байхгүй. Яванда бүх үндэстэн миний үгээс болоод ерөөгдөн. Мөн миний үгээс болж бут нэргүүлэн. Энэ маягаар эцсийн өдрүүдэд бүх хүн намайг эргэж ирсэн аврагч гэдгийг, бүх хүн төрлөختнийг байлдан дагуулдаг төгс хүчит Бурхан гэдгийг, бас нэгэнтээ хүний төлөөх нүглийн тахил байсан боловч эцсийн өдрүүдэд мөн бүх зүйлийг шатаах нарны төл, бүх зүйлийг илчлэх зөвхт байдлын нар болдгийг минь харна. Эцсийн өдрүүдийн миний ажил энэ юм. Би бол зөвхт Бурхан агаад төөнөх нар, дүрлзэх гал гэдгийг бүх хүнд харуулахын тулд энэ нэрийг авч энэ зан чанарыг эзэмшсэн юм. Ингэснээр цорын ганц жинхэн Бурхан болох намайг бүх хүн шүтэн мөргөж тэгснээрээ тед миний жинхэн царайг харах юм. Би бол зөвхөн Израильчүүдийн Бурхан биш, мөн зөвхөн золин аврагч биш, харин тэнгэр, газар, тэнгис далай даяарах бүх бүтээлийн Бурхан билээ. Төгс хүчит Бурханы үг эрин үе бүрд Бурханы ашигладаг нэрс, нэрсийн тойрсон үнний нууцыг маш тодорхой тайлбарладаг.
Бурхны нэр эрин үе болон өөрийнх нь хийж буй ажлыг дагаж өөрчлөгддөг. Нэр болгоно нь тухайн эринд бурхны хийж буй ажлыг төлөөлдөг. Гэхдээ бурхны нэр эсвэл ажил яаж ч өөрчлөгдсөн түүний мөн чанар хизээч өөрчлөгдөхгүй. Бурхан хизээд бурхан байна. Бурхан хуулийн эрин үед Яхова нэрээр ажиллаж, хууль гаргаж, үн төрлөختний амьдралыг газар дээр өдөрдөн хүмүүст нүгэл гэж юу болох? Яхова бурханд хэрхэн шүтэн мөрөгхийг заасан. Нэгүслийн нэрэн үед бурхны сүнс махбодоор ховцослон хүний хүү болж, үннийг илэрхийлж, Есүсийн нэрээр золин авралын ажлыг хийж, эцэст нь цовдлогдон хүн төрлөختний нүглийн тахил болж, бидний нүглээс мань золин аварсан. Одоо эцсийн өдрүүдэд бурхан дахин бие махбодтой болж, төгс хүчит бурхан гэдэг нэрийн дор эцсийн өдрүүдийн шүүлтийн ажлыг хийж, хүн төрлөختний шүүлт цэвэрлэхээр үннийг илэрхийлж, бидний нүглээс бүрэн аварч, сатаны хүчнээс авран, энэ харанхуй ёрын муу хуучин ертөнцийг төгсгөл болгож байна. Тэр хүнийг үдсэглэнтэй сайхан хөрөх газар руу хөдлөх болно. Хүн төрлөختний аврах бурхны 6000 жилийн удирдлагын төлөвлөгөө ингэж бүрэн бэйлнэ. Бурхны үгийн баримтууд бидэнд Яхова, Есүс, төгс хүчит бурхан гэдэг гурван нэр нь дор бүрнэ хүн төрлөختний аврах бурхны ажлын гурван өөр үе шатыг төлөөлдгийг харуулдаг. Бурхны нэр ажил өөрчлөгдөж байгаа юм шиг харагддаг ч бурхны мөн чанар өөрчлөгддөггүй. Бурхны зан чанар бурханд юу байгаа тэр юу болох нь хизээч өөрчлөгддөггүй. Тэрээр цорын ганц бурхан хэвээр үлдэж хүн төрлөختнийг өдөрдөж золин аварч бүрэн цэвэрлэж авардаг. Хуулийн эрин үеийн хуучин гэрээндх Яхова бурхны үг, нэгүслийн эрин үедх эзэн Есүсийн үг, одоо хаанчлалын эрин үедх төгс хүчит бурхны үгийг харуул. Эдгээр үнэн бүхэлдээ нэг сүнснээс ирдэг, нэг сүнсний айлдвар гэдгийг бид харж болно. Учир нь өөр өөр эрин үедх бурхны айлдвар бүгд бурхны хайр, зөвхт зан чанарыг агуулдаг. Бурханд юу байгаа тэр юу болох нь тэдгэрийн дотор байдаг. Бурхны хайр, бурхны зан чанар түүнд юу байгаа тэр юу болох нь бүгд цор ганц жинхэнэ бурхны мөн чанар. Цор ганц жинхэнэ бурхны эзэмшил оршихуйг бүрдүүлдэг. Нэгүслийн эрин үед эзэн Есүсийн ярихыг сонсох нь яг л Яхова бурхны дуу хоолойг сонсч байгаатай адил байсан. Төгс хүчит бурхны үгийг сонсох үед эзэн Есүс бэйчлэн бидэнтэй ярьж байгаа юм шиг. Яхова бурхан бидэнтэй ярьж байгаа юм шиг байдаг. Бурхны ажлын гурван үе шатыг цор ганц бурхан хэрэгжүүлдэг болохыг энэ бүрэн баталдаг. Бурхны нэр өөрчлөгддөгч, түүний мөн чанар, түүнд юу байгаа тэр юу болох, түүний илэрхийлдэг зөвд зан чанар нь өчүүхэнч өөрчлөгдөлгүй хэвээрээ байдаг. Өнөөдөр төгс хүчит бурхны бүх ажил эзэн Есүсийн ажлаас үүдэлтэй. Энэ бол золин авралын ажлын суурин дээрх илүү гүнзгий, илүү өргөгдсөн ажил буюу хүн төрлөختнийг бүрэн цэвэрлэж аврах ажлын үе шат юм. Төгс хүчит бурхан ариун их үннийг илэрхийлж, Библийн нууцыг илчлээ зогсохгүй хүн төрлөختнийг аврах бурхны 6000 жилийн удирдлагын төлөвлөгөөний бүх нууцыг ил болгосон. Тэдгээр нь бурхны удирдлагын ажлын зорилго, бурхан хүнийг аврахтаа ажлынхаа гурван үе шатыг хэрхэн ашигладаг, бие махбодтой болохын нууц, бурхан хүн төрлөختнийг хэрхэн шүү цэвэрлэж бүрэн авардаг, төрөл бүрийн хүний үр дүн хүрэх газрыг хэрхэн тодорхойлдог, Христийн хаанчлал газар дээр хэрхэн бэйлдэг гэх мэт юм. Сатан хүнийг завхруулсан тухайн үннийг бурхан бас илчилдэг. Бурхан хүний сатанлаг, бурхны эсрэг уг чанарыг шүүж ээл болгон, хүн төрлөختний хэрэгжүүлэх ёстой үнний талбарыг мөн тайлбарлаж, завхарлаа хайж, зан чанараа өөрчлөх бодтой замыг бидэнд өгдөг. Төгс хүчит бурхны илэрхийлдэг үнэн бол цэвэрлэгдэж бүрэн аврагдахад хүн хэрэгтэй бүх үнэн бөгөөд эзэн Есүсийн зөвнөлийг бүрэн биелүүлдэг. Та нарт хэлэхцүүл надад олон байгаа боловч та нар одоо тэдгэрийг дааж чадахгүй. Гэхдээ үнний сүнс болох тэр ирэх үедээ та нарыг бүх үнэн рүү өдөрдөнө. Төгс хүчит бурхны эзэн өдрүүд дэх шүүлтийн ажил хүн төрлөختнийг бүрэн цэвэрлэж авардаг.
Бурхан аврахаар өөрчлөлт тогтоосон бүх хүнээс шүүлт гисгэлтээр дамжуулан цэвэрлэхээр өмнөө авчирдаг. Гамшиг юм нь бүлэг ялагчийг тэр аль хэдийн бүрэн төгс болгосон. Одоо агуу гамшиг эхэлж бурхан сайныг шагнаж мууг шийтгээд эхэлж гисэн. Бурхныг эсэргүүцдэг сатаны бүх хүн устгагдах бол бурхны шүүлтээр ариусгагдсан бүх хүнийг бурхан гамшигын үеэр хамгаалж үлдээнэ. Гамшигын дараа Христийн хаанчлал газар дээр гарч ирж элчлэлийн энэ бүх зөвнөлийг бийлүүлнэ. Энэ дэлхийн хаанчлал нь бидний эзний болон түүний Христийн хаанчлал болсон. Тэр үеийн үед хаанчлах болно. Халелуя! Бүхнийг чадахч эзэн бурхан хаанчилсан. Харагтун бурхны асар хүмүүсийн дунд байж тэр тэдэнтэй хамт суурших ба тэд түүний ард болж бурхан өөрөө тэдэнтэй хамт байж тэдний бурхан болно. Бурхан тэдний нүднээс бүх нулимсыг арчин. Тэнд цаашид үхэл байхгүй, уу гашуу, уйлан, өвдөлт ч гэж байхгүй болно. Учир нь урдын юмс өнгөрөн оджээ. Төгс хүчит бурхан маш их үннийг илэрхийлж ийм агуу ажил хийсэн. Тэр бол хүний хүү болон ажилгаар гарч ирсэн мах уддах бурхны сүнс гэдгийг энэ нотолдог. Түүнийг Есүс гэдэггүй. Тэр юудэ эзэн Есүсийн дүртэй биш боловч. Төгс хүчит бурхны сүнс бол эзэн Есүс их. Тэр бол эргэн ирсэн эзэн Есүс юм. Төгс хүчит бурхан эзэн Есүс Йохова бүгд нэг бурхан. Чи үнийг ойлгомогцоо төгс хүчит бурханд итгэх нь эзэн Есүсээс урууж байгаа хэрэг гэж хэлэхгүй. Төгс хүчит бурханыг угтан авна гэдэг нь эзнийг угтан авч хургны мөрийг даган бурханы өмнө өргөгдөж байгаа хэрэг. Шашны ертөнцийн олон хүн үгчилсэн судартай эзэн Есүсийн нэртэй зуурлдсаар үүл хөлөглөн бууж ярихыг хүлээж төгс хүчит бурханы эзэн өдрүүдийн ажлыг ярьж хайц судлахаас татгалздаг. Төгс хүчит бурхан олон үннийг илэрхийлэх нь хамаагүй. Энэ бурхны сүнснээс ирдэг гарч ирж ажиллаж байгаа эзэн Есүсийн сүнс гэдгийг хүлээн зөвшөөрөлгүй. Бидэнд үннийг авч ирдэг төгс хүчит бурханыг ч яллаж голдог. Тэд яг фарисеучудтай адилхан алдаа гаргаж байгаа бусуу. Энэ бол эзэн Есүст үн чуга хэрэг гэж тэд боддогч. Эзэн тэднийг мууг үйлдэгчд хэмээн ялалсан. Эзэн Есүс, тэр өдөр олон хүн эзэн минь, бид таны нэрээр тунгаглаагүй гэж юу? Таны нэрээр чөтгөрүүдийг хөөгөөгүй гэж юу? Мөн таны нэрээр гайхамшгүүдийг үйлдэж байгаагүй гэж юу гэх болно. Тэгтэн би тэдэнд ингэж хэлнэ. Би та нарыг хизээч танихгүй, ёс бусыг үйлдэгч та нар надаас цайл гэж хэлнэ гэсэн. Тиймээс эзэн тэднийг таягдан хайна. Эцэст нь төгс хүчит бурхны үгээс дахиад уншия. Эцсийн өдрүүдийн Христ амийг мөн өнөөдөр мөнхөд үргэлжлэх үнний замыг авч ирдэг. Энэ үнэн бол хүн амийг олж авах зам, нөгөө тэгвэр хүн бурхныг мэдж бурхнаар сайшаагдах цорын ганц зам юм. Хэрвээ чи эцсийн өдрүүдийн Христийн өгсөн амийн замыг ярьж хайхгүй бол хэзээч Есүсийн сайшаалыг олж Тэнгэрийн хаанчлалын үүдээр орох шаардлагыг хангаж чадахгүй. Учир нь чи бол түүхийн хоригдл агаад утсан хөөхөлдэй юм. Дүрм журм, бэчиг үсэгт захирагдж, түүхэнд дөнгөлүүлсэн хүмүүс хэзээч амийг олж авч чадахгүй. Мөн хамийн замыг ч бас хэзээч олж авч чадахгүй. Яагаад гэвэл тэдэнд байгаа бүхэн бол сентигээ сурсах амийн ус биш. Харин ёртөөл хэдэн мянган жилийн турш тогтонг байсан булангартай ус юм. Амийн усаар хангагдаагүй хүмүүс үрд хүүр, сатаны зугаа, тамийн хүү хэвээр үлдэнэ. Ийм маягаар тэд бурхныг хэрхэн харж чадах вэ? Хэрвээ чи зөвхөн өнгөрсөнтэй зуурлдаж юуж хэлгүүгээр альваа зүйлийг байгаагаар нь байлгахыг хичээн байгаа байдлаа өөрчилж түүхийг хаяхаар хичээдгүү бол үргэлж бурхны эсрэг байхгүй гэж юу? Бурхны ажлын алхмууд нь долиглох давлгаа, нүргэлэх аянг мэт далайцтай хүчирхэг,
Гэтэл чи мунхаглалдаа хөдлөгдөж юу ч хийлгүй зүгээр суугаад сүрлээ хүлээж байна. Ийм байж чи яаж хурганы мөрийг дагдаг нэгэн гэж тооцогдох юм бэ? Чи өөрийнхөө зуурлддаг тэр бурхныг үргэлж шинэ хэзээч хуучирдгүй бурхан гэж яаж бодлох вэ? Мөн шарлсан номуудын чинь бичиг үсэг яаж чамайг шинэ эрэнд аваачих вэ? Тэдгээр нь яаж чамайг бурхны ажлын алхмуудыг хайхад хөдлөх вэ? Мөн яаж чамайг тэнгэр лүү аваачих вэ? Чиний гарт буй зүйл бол төр зурын тайтгарл өгөх бичиг үсэг болохоос амгөх чадалтай үнэн биш юм. Чиний уншдаг бичвэрүүд зүгээр л хэл яриагч нь баяжуулдаг зүйл болохоос төгс болгуулах зам байх нь байтугай. Хүний амьдралыг мэдхэд туслах мэрэгэн ухааны үгч биш юм. Энэ зөрөө чамд ямар нэг юм бодогдуулахгүй байна уу? Энэ чамд доторх нууцуудын ойлгуулахгүй байна гэж юу? Чи өөрөө тэнгэрт хурж очиж бурхантай уулзаж чадах уу? Бурхан ирэхгүй бол чи өөрөө тэнгэрт хурж очиж бурхантай амт гэр бүлийн аз жаргал эдэлж чадах уу? Чи одоо ч мөрөө цөрл байна уу? Тэгвэл би чамайг мөрөөдхөө больж одоо хэн ажиллаж байгааг эцсийн өдрүүдэд хүмүүсийг аврах ажлыг хэн явуулж байгааг хар гэж зөвлөж байна. Эсвэл чи хизээч үннийг олж авч чадахгүй, мөн хизээч амийг олж авч чадахгүй. Өнөөдрийн дугаараа үгээр өндөрлөе. Хэрвээ танд асуух асуулт байвал дор сэтгэгдлээ үлдээгээрэй. Илүү бодиттой туслалцаа хүсвэл жинхэнэ итгэлийн нэрэлд нэвтрүүлэгт нэгдээрэй. Дараагийн дугаараар уулзъя.